Saindo tudo de dentro. Лаа гэсэн үгтэй хатаж байгаа юм тей. Тагмаа гэсэн үгтэй. Энэ баян хаантын хөлийн цэцэр бол одоо ерөнхий системээр нийлээд 15 цэцэр ажиллаж байгаа. За ингээд одоо бүх цэцүүдийн бас 100% Сэнгэн хон сумын риат шүүхэн шидрүүлсэн хэрэгтэй сүлдрийн дэвс болгоо. Ямар ч контракт компанид болсын лайн болсон. Олсын асуу сотон борчоор бабаадаа шүүхэн дөрвчэн мэтлээ. Ямар нэгэн одоо дөрмийн бас илүү гаргаагүй шүү гэвэл